оюутнууд маань альва одоо улсын хитэй сургууль болоод хөтөлбөрт өргөдөл гаргахдаа өргөдөл одоо ямар нэгэн эссе бич одоо шаардлага гардаг тухайн одоо сургуультай ямар нэгэн байдлаар зорилгоо тодорхойлсон эсээг одоо бичих хэрэгтэй болдог. Тэгэхээр эдгээр эсээг бичихдээ тухайн уншигч маань ямар хүн байх вэ гэдэг дээр илүү одоо анхаарлаа хандуулж уншигчийн зүгээс өөрийгөө илэрхийлж бас бичих хэрэгтэй гэдэг одоо зөвлөгөөг өгмөр байна. Ягаад вэ гэхээр cultural mindset гэдэг зүйл бол байдаг. Нэгсэндээ тухайн улс орон болгоны одоо соёлын ялгаа, сэтгэлгээний ялгаа гэдэг зүйл одоо байдаг байгаа. Тэгэхээр энээсээ шалтгаалаад одоо жишээлбэл Монгол хүний хувьд бол илүү oriental буюу одоо Аз одоо сэтгэлгээтэй. Тэгэхээр Хятад, Япон гэх мэтчлэн хүмүүсийн хувьд бол илүү нэг ямар нэгэн зүйл их тойруулж ярьдаг, тойруулж бичдэг, хитрхи уянгын халилтаа бичдэг гэдэг ч юм уу тийм ээ. Тэгэхээр эдгээр нь буцаад нөгөө Америк хүн, Англи хүний хувьд тухайн эсээг нь уншаад одоо үнэлгээ өгөхдөө бас ерөөсөө гол утга санааг нь ойлгохгүй байх юм одоо асуудал гардаг. А тийм учраас одоо би энэ дээр яг сэтгэлгээний ялгааны талаар бол харуулсан байгаа. Тэгэхээр ер нь бол орс хүний хувьд ямар байдیں۔ романс буюу ерөөхдөө Португал, Испан, Итали гэд европчуудын сэтгэлгээний онцлог ямар байдаг вэ? Аз хүмүүсийн сэтгэлгээний онцлог ямар байдаг вэ? А тэгвэл таны одоо тухайн эсээний уншигч, профессор, тухайн сургуулийн admission office-т ажиллаж байгаа хүмүүс маань ямар хүмүүс вэ гэдэг дээр илүү тулгуурлаж бичиж байгаа эсээгээ тухайн хүний сэтгэлгээний онцлог тохируулж уншигчийн зүгээс бичих нь бол илүү чухал байдаг юм аа.